Завгүй байна тий. Аха. Яста амрах ч завгүй тоглож байна даа. Тами, хоёулаа тоглосоор байгаад ядарчвал яах вэ? Тэгвэл тэр үед нь сайн унтчих. Гадаа ийм гоё байхад тоглохгүй болвол зун чи бид хоёрт гомдчихвол яана? Нээрээ тийштэй гомдчихвол яах юм? Тий. Чү. Эд. Хөөе, Тами. Тэндээс Жожогийн өвөө ирж байна. Аа? Өө, тийм байж тээ. Жожо цуг явж ирвэл хамт тоглох уу? Тэгье. Сайн байна уу, өвөө? Сайн хүүхээ. За, аав ээжүүд нь сайн уу? Сайн сайн. Мм. Мм. Өвөө, Жожо хаана байгаа юм? Аа, Жожо нь гэртээ байгаа. За, өвөө нь Жожодоо зайрмаг авах нэг лут даалгавартай яваа хүн дээ. Тэгэхээр охиндоо нэгийг аваад энэ хөөрхөн найзууднаас нэг нэгийг авчих. Аа за. Өвөө, та дараа ирэхдээ Жожог аваад ирээрэй. За, ингээд дахиад нэг даалгавар хүлээж авлаа даа. <laughs> За, маа хүүхдүүд ээ энэ. Баярлалаа өвөө. Баярлалаа өвөө. Ами, а? Зайрмаг халууцдаг болов уу? Цэцэг халууцдаг юм чинь зайрмаг бас халууцдаг л байлгүй дээ. Миний зайрмаг халууцаад хайлаад байна. Тэгэхээр цэцэг бас хайлах уу? Цэцэг халууцаад хайлахгүй. Харин халууцаад хатчихдаг байхгүй юу? Хатчихдаг аа. Тий. Яана. Миний цэцэг халууцж байгаа даа. Хөөх тийм штэ. Тэгвэл хоёулаа очиж хурдан услая. Тэгье. Цэцгээ услан, цэцгээ харна. Зун ерөөсөө зав гарахгүй маа тийм ээ? Ахан. Ийм завгүй бас хөгжилтэй байдаг болохоор л зун хурдан дуурчдаг байх дээ. Аха. Тами. Мм. Нөгөө цэцэг чинь хаана байгаа юм бэ? Заавал энэ хавьд л байсан даа. Энд үү? Аа, би нээрээ ороолтоороо ороочихсон байсан штэ. Өө, чиний ороолт энэ байна штэ. Өө, тийм байна. Хүй. Цэцэг нь алга болчихсон байж штэ. Заавал усахаар гараад ирэх болов уу? Ахаа, услаа л. Тэгээд л эргээд цэцэгтэй болчихно. Ами. Аа? Ингэхэд цэцэг юу иддэг юм бол оо? Мэдэхгүй. Цэцэг ус иддэг байлгүй. Тийм үү? Яг шүл ууж байгаа юм шиг үү? Аха. Хүүе. Жожогийн зайрмаг энд уначихсан байж штэ. Хүй. Нээрээ тийм байж штэ. Жожогийн өвөө санаандгүй унагачихсан юм байх даа. Одоо Жожо зайрмаггүй гомдож байгаа даа. Хөөрхий Жожо өвөөгөө зайрмаг авчирна гээл хүлээж байсан байх даа. Харин тийм. Аа, надад нэг санаа төрлөө. Хурдлаарай Ами. Манайх руу явъя. За. Эгчээ, нэг зайрмаг авъя. За, энэ хөөрхөн гахайнд чинь хэр их мөнгө байгаа юм бэ те? Мэдэхгүй. Гэхдээ зайрмаг авч хүрэх байх аа. Та хоёр чинь саяхан идсэн биз дээ. Их идвэл хоолой нь өвдөнө штэ. Үгүй эгчээ, бид хоёр өөрсдөө идэхгүй. Жожод авч өгөх гэж байгаа. Харин тий, Жожогийн зайрмаг газарт унаад хайлчихсан байсан. Тэгээд бид хоёр найздаа шинийг аваачиж өгөх гээд тий. Өө, яасан сайн хүүхдүүд вэ? Найзыгаа баярлуулах гэж байгаа юм уу? Аа. Тэгвэл эгч чинь туслалгүй яах вэ? За, энэ гахайгаа ав. За, тэгээд мэ та хоёр хурдан яваарай. Хайлуулчих ва. За эгчээ. Баярлалаа эгчээ. Зүгээр дээ хүүхдүүд ээ. Тами? Хоёулаа ингээл завгүй болчих юм а тийм ээ? <laughs> Харин тий. Ами А? Жожогийн гэр ийм хол болов. Зайрмаг нь халууцаад хайлаад эхэллээ. Харин тийм ээ, уг нь ойрхон л доо. Би ч гэсэн бас зайрмаг шиг хайлчих гаал энэ. Аа, ерөөсөө хоёулаа хой дундуур явах уу? Тэдний байшингийн дээвэр тэр харагдаж байна. Ааха. Намайг өвс хадгачихлаа. Аймаар хорсож байна. Одоо яана? Наагуур чинь дүүрэн хадгадаг өвс байх шиг байна. Чи наанаасаа битгий хөдлөөрэй. Саяны өвс чинь ахиад хатгах байх шүү. Таами аймаар хорсоод байна. Одоо тэгээ яах вэ? За баязуу. Тэгвэл би яваад тусламж дуудаад ирье. Хүлээж байгаарай Ами. За Таами хурдан яваарай. Таами заавал тусламж авчирна. Таами одоохон хүрээд ирнэ. Таами удахгүй ирнэ. Ами. Таами чи ямар хурдан хүрээд ирэв ээ? Хаана байна? Ами би яваагүй л байна. Би ч бас бөөн өвсөн дунд байгаа болохоор хатгуулчих юм шиг санагдаад явж чаддаггүй. Оо, одоо тэгээ яах юм бэ? Жожогийн зайрамгийг аваачиж өгч чадахгүй болчихлоо шүү дээ. Харин тийм ээ. Харанхуй болчвол яана? Өвөө. Аав. Одоо зайрмаг дуусчихаагүй байгаа. Дуусаагүй байгаа охин минь. Өвөө. Тэндээс Ами Таами хоёрын дуу гараад байна. Туслаарай! Туслаарай! Хөөе, энэ чинь яаж суугаан энэ вэ? Алив хүүхдүүд минь наашир. Хөөе, Ами, Таами, та хоёр чинь юу хийж байгаа юм бэ? Тоглож байгаа юм уу? Үгүй ээ, чиний зайрмаг уначихсан байхыг хараад шинэ зайрмаг аваад хүргэж өгөх гээд танайх руу явж байсан. Үгүй тэгээ та нар замаараа явна байгаа даа. Яах гэж энэ хаалга руу ордог байна? Зайрмаг хайлаад байхаар нь хурдан очих гээд тэгээд ийшээ орчихсон чинь Аами өвсөнд хатгуулчихсан. Тэгээд гарч чадахгүй байлаа. Эш хөөрхий алив өвөө нь харъя. Хаа, хаалгаа түлэгдэж гэж. Харайд хүйтэн усаар угаагаад хүйтэн жин тавьчихвал зүгээр болчихноо гайгүй. Сайн хүүхдүүд юм аа та хоёр. Найзыгаа баярлуулах гээд зайрмаг аваад явж байдаг. Замгүй газраар явбал төөрч будилж бас хаалганд хатгуулах аюултай байдаг юм шүү дээ. Дагаад яваарай гэж л зам байдаг юм шүү дээ хүүхдүүд минь. Өвөө нь гурван хүүхэддээ гурвууланд нь зайрмаг авч өгнө. Хөөх, баярлалаа өвөө. Ами, чи ямар зайрмаг авах вэ? Би айрцтай. Харин би цэцгийтэй. Чи яах вэ, Тами? Би юу? Би бүгдээс нь авна. <laughs>